Сугны хөлрөлтийн эсрэг наалт. Таны суг байн хөлрөөд нэг л биш байна уу? Дулааны улиралд эсвэл халуун орчинд суг хэсэгт нойд даан цамц норон эвгүй байдалд орж байгаа юм биш үү? Тэгвэл одоо хөлрөлтийн эсрэг наалтыг хэрэглээрэй. Хайрцагндаа 12 ширхэгтэй, жижиг том хэмжээтэй хэн бүхэн хэрэглэж болох хөлрөлтийн эсрэг наалт. Сугны хөлрөлтийн эсрэг наалт нь хувцас норон муухай болохоос сэргийлнэ. Суг хэсгийн хөлрөлтөөс үүдэн хувцас шарлаж муухай үнэртэй болохоос сэргийлнэ. Хөлсийг сайтар шингээн суг болон хувцсыг хуурай байлгахад туслана. Ганцуугийн хувцсан дотор ч хэрэглэж болно. Бүх төрлийн материалтай хувцсанд хялбар наалтна. Хөлрөлтийн эсрэг наалт нь мөнгөний ион агуулсан тул хөлсийг маш амархан шингээнэ. Маш нэмгэн учир хөдөлгөөнд саадгүй, эвгүй мэдрэмж төрүүлэхгүй. Хөлрөлтийн эсрэг наалтыг хэрэглэхдээ анхаарах зүйлс. Хувцаа сайтар хатааж байж наана. Торго болон зөөлөн ноосон ноолууран хувцсанд наасныхаа дараа зөөлөн хуулж аваарай. Хөлрөлтөөс үүдсэн цамцны шарыг цэвэрлэх гэж хийм цэвэрлэгээ зорих хэрэггүй. Зохимжгүй байдлаа цэг тавь. Сугны хөлрөлтийн эсрэг наалт.